Сайн байцгаана уу? Өглөөний минь төргий. Энэ өдрийг Бурхан эзэндээ өргөх магтаал хүндэтгэлээр хамтдаа эхлүүлцгээе. Дутууга бүсэх гэж дундуура дүргэх гэж би таныг гэж өнөөдрөөр амьдрах гэж би таныг хүснэ. Та надад харагдаач миний эзэн, та над руу ирээч эзэн. Намайг уучлаач миний гмийг мөнхийн нэгэн гэрэлмээ. Дутууга гүсэх гэж дундуура дүргэх гэж өнөөдрөөр амьдрах гэж би таныг хүснэ. Та надад харагдаач миний эзэн, та над руу ирээч эзэн. Та намайг уучлаач миний гмийг мөнхийн нэгэн гэрэлмээ. Та надад харагдаач миний эзэн, та над руу ирээч эзэн. Та намайг уучлаач миний гмийг мөнхийн нэгэн гэрэлмээ. Мөнхийн нэгэн гэрэлмээ. Амен. Халелуя. За өнөөдөр би та бүхэнтэй бас үргэлжлүүлэн дуулал номноос хуваалцахыг хүсэж байна. Бүгдээрээ Библийн нэгэд дуулал 15-ыг хамтдаа уншицгаая. Эзний өргөөнд амьдрахч гэсэн дэд гарчигтай гайхалтай Бурхны үг байна. За би та бүхэнд уншиж өгье. Эзэн, таны асарт хэн оршин суух вэ? Таны ариун ууланд хэн амьдран суух вэ? Гим зэмгүй явж зөв шударгыг үлдэж зүрхэндээ үннийг өгүүлдэг хүн хилээрээ гүтгдэггүй, анд нөхөртөө ч муу юм хийдэггүй, хөршөөгөөч эсэргүүцсэн буруутгадаггүй. Түүний нүдэнд олиггүй жигшигддэг боловч эзнээс эмээгчдийг тэрээр хүндэлдэг. Тэр өөрөө хохирсон ч андгаалснаасаа үл няцна. Тэр мөнгөө хүүтэд зээлдүүлдэггүй. Гэмгүй хүний эсрэг хахуул авдаггүй юм аа. Эдгээрийг үлдэх чинь хизээж ганхахгүй гэсэн. Амен. Яг энэ дөрвөлснэр бол өнөөдөр Бурхны үг бидэнд сануулж байгаагаар, биднээс асууж байгаагаар ямар хүн эзэнтэй хамт байх вэ? Хэн эзэнтэй хөл нийлүүлэн
алхах вэ гэдгийг биднээс асууж, биднийг эргээд тунгаагаас, бодоос, бясалгаас, бас залбираас эзний үгэн дээр анхаарлаа хандуулаасаа гэж өнөөдрийн амьд үг бидэнд сануулж. Энэ 15 дугаар бүлэгт маш тодорхой итгэгч хүнд байх ёстой зан чанаруудыг хэлсэн. Хамгийн нэгдүгээрт зүрхэндээ үннийг өгүүлдэг хүн буюу үнэнч хүний тухай ярьж байна. Та үнэнч хүн гэхээр ямар хүний тухай боддог вэ? Та өөрөөсөө асуудаггүй. Би үнэнч үү? Эсвэл үнэнч бус уу? Эсвэл би заримдаа үнэнч байгаад заримдаа үнэнч бус байдаг. Энэ хинд үнэнч байхын тухай ярьж гэн гэж та бодож байгаа. Мэдээж хэрэг энэ хувь хүний зан чанар буюу тухайн хүний онцлог шинж тэмдгийг хэлж байгаа боловч өнөөдөр бид өөрөө өөрсдөөсөө асууцгаая. Би Бурхантай хамт алхаж байгаа юм. Би Бурханыг ирж хайж түүний бидэнд өгүүлж байгаа энэ зан чанарын төлөө залбирч байгаа юм. Бид амьдралд хичээж байгаа юм. Бид амжилттай байна уу? Эсвэл бид амжилтгүй байна уу? Эсвэл бид яг нэг газараа зогссон хിവэрэ байгаа юу гэдгийг өөрөө өөрсдөөсөө зүрх сэтгэлээсээ дотор хүнээсээ асуугаасаа гэж би таныг уриалж байна. Үнэн чихээр мэдээж хэрэг хамгийн түрүүнд Бурханд үнэнч байх тухай бид нар ярьдаг, боддог. Бурханд үнэнч байх тухай. Библиэд үнэнч байх тухай. Итгэл үнэмшил үзэл баримтлалдаа үнэнч байх тухай. Дараа нь бид нар бусдад би үнэнч байгаа юм. Гэр бүлдээ, хань ижилдээ, үр хүүхдүүддээ, итгэлийн ахан дүүсдээ, хамтран зүтгэгч, хамтран ажиллагчдаа би үнэнч байгаа юм. Яг хэрвээ бид үнэнч байдлыг тодорхойлохын тулд асуулт болгон асуух юм бол хамгийн түрүүнд энэ асуултуудад л хариулах хэрэгтэй болно гэсэн үг. Би Бурхандаа үнэнч үү? Би бусдад үнэнч үү? Эцэст нь би өөрөө өөртөө үнэнч байгаа юм. Би өөрийнхөө итгэж үнэмшсэн зүйлдээ, би өөрийнхөө хэлж ярьж байгаа зүйлдээ би үнэнч байгаа юу гэдэг тухай өөрөөсөө асуух хэрэгтэй болно гэсэн. Дуулал 15-аар дамжуулан хэлж байгаа энэ зан чанаруудыг, энэ зан чанарыг эзэмшсэн хүнийг бид нар нэгдүгээр үнэнч байдлаар нь тодорхойлж, хоёрдугаарт зөв шударгыг үйлддэг хүн эзний тааллыг авдаг гэдгийг санах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр зөв шударгыг үйлддэг хүн гэж хэнийг хэлэх вэ? Мэдээж хэрэг бид нар бусдын нүдэнд, нийгэмдэр, ажлынхаа байран дээр, хамт олон найз нөхдийнхөө дунд бид нар зөв шударга хүн байхыг хүсэж ирмэлцдэг. Энэ бол буруу биш. Бид нар хичээх хэрэгтэй. Бид нар хэлснээрээ хийж гүйцэтгэх хэрэгтэй. Гэхдээ бид нэг ийм үгийг ярьдаг. Бас та сонсч байсан баг. Хинч хараагүй байхад зөвийг үлддэг тэр хүн бол жинхэнэ шударга хүн юм а гэж. Ийм хүний дээр Бурхны таалал оршдог юм а гэж. Тэгэхээр өнөөдөр бүгдээ өөрсдөөсөө асууцгаая. Өөрөөсөө асууя. Би хинч хараагүй байхад зөвийг үлддэг нэгэн мөн үү? Эсвэл бүгд харж байхад, эсвэл хин нэгэн хэсэг бүлэг хүмүүсийн өмнө би зөв шударга байхыг би эрхэмлдэг хүн үү гэж. Би нэгэн түүхийг санаж байна. Нэгэн байгууллагын дарга ажилчид албан хаагчдаа ажилд шинээр авахдаа ярилцлаганд оруулаад тухайн хүний зүгээс өөрөө өөрийг нь тодорхойлсон тэр асуултууд, анкетуудыг бүглүүлээд тэгээд дараагаар нь нэг өөртөө зөв гэж тооцдог чухал зарчмыг баримталж, заавал хэрэгжүүлж шийдвэр гаргадаг байсан байна. Тэр нь ямар зарчим, ямар дүрэн байсан бэ гэхээр санамсаргүй байхад нь ойр дотных нь хүмүүстэй буюу гэр бүлийнхэн гишүүдтэй, найз нөхдөдтэй нь уулзаж тухайн хүний талаар үнэн зөв мэдээллийг аваад тэгээд дараа нь тэр хүнийг би ажилд авах уугүй юу гэдгээ тэр дарга маань шийддэг байсан. Өөрөөр хэлэх юм бол тухайн хүн маань яг ярьж байгаа шиг хүн мөн үү? Яг харагдаж байгаа шиг нэгэн мөн үү? Түүний бөглсөн анкет, түүний ярилцсан ярилцлага яг нүдэнд харагдахгүй байхдаа, гэр бүлдээ яг байгаагаараа байхдаа хэр хоорондоо зөрүүтэй вэ гэдгийг тухайн дарга харьцуулж ээж тэгээд тэр хүнтэй цааш дөрвөлждүүлэн хамтран ажиллах уугүй юу гэдг дээрээ шийдвэр гаргадаг байсан. Тэгэхээр итгэлийн ахын дүүс минь, амьд өгчүүдээ өнөөдөр би та бүхнийг уриалж эзэнтэй ямар хүн хамт байх вэ гэдгийг бид өөрөөсөө асуухтаа би шудраг хүн мөн үү? Шудраг хүн гэхээр дандаа гоё ярьдаг хүнийг хэлэх үү? Дандаа зөвийг хэлдэг хүнийг хэлэх үү? Эсвэл хинч хараагүй байхад буюу бараг хэрвээ та хүсвэл бурхан ч хараагүй байхад зөвийг үлддэг
байж шудраг байдлаа та дүгнүүлдэг үү гэдгийг өөрөөсөө асууцгаа. 3 дугаарт өнөөдрийн дуулал 15 бидэнд хэлэхдээ хөршийгөө эсэргүүцсэн буруутгадаггүй хүн байгаасаа гэж хэлж байна. Ямар хүн бурхантай хамт байх вэ? Хөршийгөө эсэргүүцсэн буруутгадаггүй хүн. Энэ юу гэсэн үг вэ? Хилээрээ гүтгдэггүй. Үг яриагаараа бусдад хохирол учруулдаггүй. Худал гэрчилдэггүй. Ховж суурхал тараадаггүй. Хорсдоггүй, атаархдаггүй хүний тухай ярьж байна. Үс сандаггүй, өшөө авдаггүй хүний тухай ярьж байна. Та боддоо та өөртөө ийхүү үлдэхгүй шүү дээ. Та бас өөрийнхөө хайртай хүмүүст ч гэсэн та яг саяны хэлсэн зүйлүүдээр та үлдэхгүй бөгөөд ийм хандлага гаргахгүй. Тэгэхээр хөршөөгөө буюу таны нүдэнд харагдаж байгаа нэгэн, таны дэргэд зогсож байгаа нэгэн, тантай хамтран зүтгэж байгаа, хамтран үйлчилж байгаа нэгэндээ та ийхүү хандахгүй байвал та хөршөөгөө эсэргүүцдэг, хөршөөгөө буруутгахгүй нэгэн, харин ч түүнд тусалдаг, түүнийг босгон байгуулдаг нэгэн байх юм бол эзэнт таалагтай амьдрах юм. Хамгийн сүүлд нь 4-р. Эзнээс эмээгчдийг хүндэлгээ гэсэн. Би та бүхэнд 4-р ишлэлийг өнөөдрийн дуулал 15 дугаар бүлгийн 4-р ишлэлийг дахин уншиж өгье. Түүний нүдэнд олиггүй жигшигддэг боловч эзнээс эмээгчдийг тэрээр хүндэлтгээ. Тэр өөрөө хохирсон ч андгааснасаа үл нацнаа гэсэн. Мөн 5 дугаар ишлэлийг би үргэлжлүүлэн уншаад дуусгая. Тэр мөнгөө хүүтэд зээлдүүлдэггүй. Гэмгүй хүний эсрэг хахуул авдаггүй юм. Эдгээрийг үлдэх чинь хизээч ганхахгүй гэж хэлсэн. Амен. Өөрөөр хэлбэл эзнээс эмээгчдийг хүндэлдэг гэдэг нь та дараах шинж тэмдгийг, зан чанарыг агуулсан хүмүүсийг хүндэлж, тэдэнтэй хамтран нэг баг болж үйлчлэх тухай, тэдэнтэй хамт нэг буулган дээр орох тухай бидэнд өнөөдөр дуулал ном сануулж байна. Бурхантай хамт алхдаг, хийсэн буруу зүйлсийнхаа төлөө гимшдэг, ядуусыг инэрдэг, бусдад андгааснаа биелүүлдэг буюу амт хангаргаасаа няцдаггүй хүний тухай. Мөнгөө хүүтэд зээлдүүлдэггүй, хахуул өгдөггүй, хахуулч авдаггүй ийм хүнийг хүндлээрэй гэж дуулал ном бидэнд хэлсэн. Өнөөдрийн өглөөний үгээр, өнөөдрийн амьд үгээр бид энэ өдрийн туршид бясалгаж, залбирч, тэгээ эзэнтэй хамт байх сонголтыг таныг би хийгээсэй. Эзний өргөөнд оршин байх тэр шийдвэрийг гаргаасаа гэж танаас уриалж байна. Та бүхнээс уриалж. Тэгээд бүгдээрээ хамтдаа энэ өдрийнхөө төлөө, шинэ үгийнхээ төлөө дуулал номоор дамжуулан бидэнд хэлэгдсэн, ариун сүнсээр дамжуулан өгөгдсөн Бурхны үгийн төлөө залбираад тэг өнөөдрийн өглөө бүр амьд үгээр цагаа өндөрлцгөөё. Хамтдаа эзний өмнө ирье. Бидний хайртай их эзэн, ертөнцийн эзэн аврагч Бурхан минь. Месиа Иесус Христ бидэнд туслахаар ирсэн, биднийг амар тайван дунд хөтлөн дагуулагч ариун сүнс минь. Энэ өдрийн төлөө танд талархаж байна. Бурхандаа талархаж байна. Өнөөдөр бид өөрсдийнхөө үг үйлдэлийг, зан чанарыг, үзэл баримтлалыг, итгэл үнэмшлийг дахин танаар хянуулахыг, шалгуулахыг хүсэж байна эзэн минь. Та бидний зүрх сэтгэлд орж ирж биднийг шалгаач. Үнэхээр дуулал 15-аар дамжуулан хэлсэнчлэн бид тантай хамт байхын тулд, таны өргөөнд оршин суухын тулд бид дараах зан чанаруудыг агуулсан, дараах зан чанаруудыг авахын тулд хичээсэн, залбирсан хүмүүс баймаар байна эзэн минь. Бид танаас агууж, бид өөртөө зүрхэндээ үннийг өгүүлдэг, үнэнч. Бид хинч хараагүй байхад зөв шударгыг үлддэг. Бид хөршийнхөө эсрэг, бид буруутгалыг өгдөггүй, бид худал гэрчилдэггүй, үг хэл яриагаараа бусдыг хохироодоггүй байхыг хүсэж. Бид бас Бурханаас эмээгчдийг хүндэлдэг, тэдэнтэй хамтран үйлчлэхтэй дуртай, тэдэнтэйгээ хамтран залбирдаг, эзэнд алдар хүндэтгэлийг өргөдөг, эзний өргөөнд хамтдаа байхыг хүсдэг тийм хүмүүсийг бид танаас гон залбирч. Бид тийм хүмүүс байхыг хүсэж. Тэгээ та хамт байж өгөөрэй. Та өрөөгөөрөө их эзэн минь. Өнөөдөр бас бид таны өмнө залбирахдаа Монгол орноо таньдаа даатгах чинь, өргөж чинь. Амьд үг чуулганаа таньдаа даатгах чинь, бас өргөн залбирч чинь. Бүгдийг танд даатгаж Есүсийн нэрээр залбирanгуйлаа. Амен. Эзэн та бүхнийг миний вээх болтугай, бүх алдар нь бидний итгэдэг аврагч Месиа Есүс Христ байх болтугай.